Үгүй чи яалаа? 2017 оны 7 сарын 13-ны бараг үүрээр 3 цагт ганц би аавын групп дээр танилцах хүүхэн байна уу гэж бичсэн байсан мэт. 2018 онд яг 6 сарын 1-нд өдрийн 12 цагт хажуугаар улаан торон палаажтай дотоороо цагаан бенз өмссөн хүүхэн лүү чи зүүн нүднийхээ булангаар 45 градусын налуутай хараад байсан биз дээ. Яг одоо наад харж байгаа шиг яг нэг нүд нь нөгөө цагаан бенз рүү хараад байсан шүү дээ. Чи тэрийг юу гэж тайлбарлах гэж байгаа? Би чамайг fashion gold гэдээ угаалгын дундахаар хувцаа угаа гэдэг ах чинь цэрмагчин дэлгүүрээс энгийн бог авснаа тэрүүгээрээ чи угаагаад байсан биз дээ. Чи цэрмагчтай ямар нэг учиртай байгаа тий. Чи яалаа тэр чинь. А чи тэгээд хэзээ билээ? А өглөө билүү орой билүү? А тий тэр зураг нь Instagram дээр билүү? Facebook дээр билүү? Биш. Чи тэр юунаас болж хэрэлдээд байгаа билээ? Дайчид Extraordinary range in size and shape. Собака что? 20 20 20 20. Собака 20. 미쳤어? 5 minutes later. Йоо, андаа. Йоо, юу болсон гэж фитнес дээр өчигдөр нэг хоёр залуу заяа. Чи 4 метр хумсаа авч ийн үү? Тэгэхээр энэ мөнгө орж ирж чинь. Жинхэнэ андыгаа олж хоёлаа. Насан туршдаа найзлаа шүү заяа андаа. За, тасалаа. Хүүшээ. Чи яасан аятайхан охин бэ? Манай чимд явж байгаа юм уу? Би сүүлийн үед суусан ч таргалал салдаггүй. Хоёул гоё танилцъя л да. Facebook-д солилцъя л да төхөө. Аа за зөв болж штэ. Ёстой нүдэнд дулаахан хөөх. Энэ хөлсөөс чи аймар их нян бактери үрждэг. Тэгээ энэ биш бол гээд нян бактери устгагчтай. Спорт хувцсны тусдаа зориултын юм гоё шингэн угаалгын нүдэг байгаа байхгүй. Энэ чинь тэгээд бүр аймар олон төрөлтэй хар цагаан өнгөтэй өнгөгүй хувцсных те universal гэж хүртэл байгаа. Дээрээс нь хуурай, гээлэн те шингэн гээд бүр маш олон гоё төрлүүдтэй. Энэ чамд бэлэглээ даа. Чи энэ жимийн нөгөө нэг яваад байдаг өндөр залуу таних уу? Энэ аймар чи өөрөө нэг аймар том гэж бодсон. 5 minutes later. Чи дайраад орооч ээ гэж төө. Өө энэ ямар овсоо энэ эмэгтэй жолооч биш. Яг урд нь явахгүй байгааг би мэдэж л. Гэхдээ сигнал маань байгаа байхгүй. Зүүн өргөж байгаа боллоо бараа үлээ мөсөн дээр мөнгө яа. Урдаа энэ одоо нэг хүнээс илүү юм унтсан юм шиг. Батарей би чи батарей унтсан л та. За. Үгүй яагаад дайраад байгаа юм бэ? Энэ нэгээс илүү яаж хурдан явах юм бэ би? За эргэж чаддаггүй ерөөсөө ингээл явж л. За дараагийнхаар нь болох ёстой. Үгүй хаана яваад байгаа юм бэ гэдэг чинь юу гэсэн юм бэ? Энэ нэгдүгээр эгнээгээр орж чадахгүй, эргэж чадахгүй л яваад байна. Би одоо хавьцаараас таван шараар орж байна. Нэг эргэлт олдох юм бол буцаад эргээд би хүүхдийн зун руу явах гал байна л да. Яа! Яана за мөргөлдцөө. Чи яаж яваад байгаа юм? Ой ой ой. За арай яагаарай ирээрээ мөргөлдцөө. Байна уу? Юу аваарай гэлээ? Томпоо? Юу? Шал угаад төмпөн үү? За уцаагүй оцог. Агуулгын унтаг уу? Хямдарцаа? Пассион? Юуны спорт угаалгын унтаг? Зүгээр л барааны савгаар угаач болдгоо юм уу? Яа за уцаагүй оцог. Хөөе хайраа би энэ чамаас болж энэ дэлгүүрээс травматай боллоо, дэлгүүрээ фобиа гэд. Тэг дээрээс нь төөрчлөө арай. Чи намайг ирээд авчдаггүй. Энэ бүтээлэг ёстой гоё юм байна. Энийг шинэ жилээр авъя. Би хүнсээ цуглуулах гэж гарч ирээгүй шүү дээ. Би гутлаа авах гэж гарч ирсэн шүү дээ. Би муурны цүнх авъя л да. Энэ цүнх ёстой хөөрхөн юм байна. Чи муургүй биш муурны эвтрээр яах гэдэг юм бэ? Үгүй яах вэ өөр юм хийгээл аваа явчих шүү дээ. Мууртай болох ч юм бэл юу. Өлсөд байгаа пицца авч идэх үү? За идья идья. Энэ биш шүү дээ. Харин энэ байна, энэ байна. Хөөе, энэ Passion Gold гэдэг угаалгын унтаг чинь заяа хямдралтай байгаа заяа. Тэгээ дээрээс нь энэ чинь хар, цагаан, universal, гээлэн, хуурай хамгийн супер заяа. Спорт хувцсны бактери арилгагчтай спорт хувцсны тусгай шингэнтэй. Одоо би энэ төрөл төрлөөс нь авна. Энэ чинь өнөөдрийн миний гарч ирсэн гол зорилго байхгүй юу?